За бүгдээрээ сайн байна уу? Росли Тарот. Өнөөдөр та бүхэндээ маш гоё unboxing хийх гэж байна. За яг гэрэл мэрэл маань жоохон бүдэг байгаа. Ширээний гэрлээ өөр газар орхиод ирчихсэн учраас жоохон бүдэг байж магадгүй шүү. Гэхдээ яг өнөөдрийг ашиглахгүй бол би unboxing-оо хийж амжихгүй байгаа учраас та бүхэндээ маш гоё сонирхолтой бичлэгийг өнөөдөр өргөн барьж байна. За өнөөдөр бол үнэхээр бас маш гоё баяртай байна. Тэгээд маш гоё хүзрүүд маань ирсэн. Маш сонирхолтой хүзрийн бүр ингээд цуглуулгатай болно гэдэг мөрөөдөл маань ингээ эхнээсээ биелэж байгаад үнэхээр их баяртай байна. За тэгэхээр яасан байх нь вэ? За энэ тараа Animal Tarot. За Shadows Tarot. Ер нь бол ингээд бараг 10 гаруй картууд маань иржээ. За тэгэхээр бүгдээрээ цугтаа гоё задлацгаая. Задлахаас өмнө хайрын санагдаад та бүхэнтэйгээ цуг задлыг шийдсэн баг шүү. За эхний карт маань за зарим картуудаа жоохон буруу уншиж магадгүй шүү. Тэгэхээр нэг айхтар англиар уншаад яваад ямаргүй байна. За энэхүү карт маань маш хөөрхөн зурагтай карт. За энэ тэгээд хэмжээнүүд нь бүгд ийм том хэмжээтэй ирсэн байгаа. Картууд маань бүр маш гоё юм зузаан. Үнэхээр гоё. За ингээд энэхүү картууд маань та бүхэнтэй тун удахгүй уулзах нэ. За эднэрийг манай нэлээд нөгөө нэг залуучууд маань маш сайн мэддэг байх гэж бодоод байна. Энэ ийм нэг хүүхэлдэйн кино байд юм уу яа гэм мэдхгүй. Би бол энийг сайн мэдхгүй байна. Гэхдээ надад энэ бүр маш хөөрхөн санагдаад энэ картны худалдаа авалтыг хийсэн. За эхний карт маань. За хоёрдугаар карт маань. За энэ за гадна талыг ингээд задлах гэж нэлээд утгаар шүү. За хоёрдугаар карт маань ийм маш хөөрхөн хүүгийн зурагтай ийм карт байна. За цаасаа энэ талтаа дүртэй тавьчаа. За хоёр дахь карт маань вау бас зураг бол зургнууд бол бүр үнэхээр тасгай. За яг миний бас таротыг маш гоё одоо нөгөө 18-аас те нэг 25 30 насны 25 гэх юм уу да ер нь бол залуучууд маань маш өндөр хувийг эзэлж онцлогыг маань үздэг байгаа. Тэгэхээр тэр хүмүүстэй ер нь бол маш гоё зориулагдсан картууд байгаа шүү. Тэгээд энэхүү картууд маань үнэхээр гоё юм юутай юм. Үнэхээр юм одоо материал гоё. За тэгтээ холиход нэлээд л гарн багтгааргүй л юм. Гэхдээ яаж иж жаад зохицуулнаа. За ингээ хоёр дахь карт маань. За өнөөдөр чинь бүх картаа танилцуулж чадах юм уу? За 10 хэдэн карт байна шүү энд. За тэгтээ та сонирхсон тэгээд гоё дуустал нь үзнэ үстэй тий. Энэ бол та бүхний сонголт. Яг 3 дахь карт маань цэрэнцэн. Вау. Энэ болохоор Spirits Woodlands гэдэг карт байна. Тэгэхээр энэ карт маань маш гоё юм. Юутай? Ер нь бол ан амьтан тэ ер нь бол амьтдын карт. Ой модонд магадгүй амьдардаг бүх төрлийн амьтдуудаар хийгдсэн юм таро карт маань байна. За энэ карт эндээ ингээд дараа нь талт хий та. За ер нь бол бүгдийг үзүүлвэл жоох утгаар юм байна тий. За дараагийн картууд маань Animal Tarot. За энэ болохоор энэ Shadow
work гэсэн нэг юм карт байна. Но Aquaman гэдэг шиг те. Aquaman зурагтай юм байна. Aquaman шиг зурагтай юм байна. За гинхүү карт маань ямар зурагтай болохыг бүгдээрээ харцгаая. Энд бол ер нь бол усны амьтад таашгүй шүү. За тийм юм аа. Вау. Маш гоё сүрлэг юм аа. Books of Shadow, Spell Casting. Яа бас л Shaman Key карт. Яа энэ ямар нэг тийм Европсын нэр байна да. Fire 2 дугаартай карт. 5 дугаартай карт. Яаки. Зарим картууд маань яг нөгөө үндсэн 78 картын маань утга гэхээсээ илүү бүр шал тис хөндлөн одоо юутай символтай тий бэлэг тэмдэгтэй ийм картууд байна. Яг нөгөө карт маань Soul Warrior. Яа. За ер нь бол ингээд дутуу арга гаргаж ирэхэндээ би. За энд Hierophant, Death, Sun, Air of Swords. За зургнууд бол үнэхээр гоё юм аа. Гоё. Энэ юу вэ? Four of Cups. За ер нь бол Four of Cups картын маань утга бол яг л юм л дээ. Тэгээ хин нэг нь ингээд санал тавингууд нөгөөх нь no гэд боломжийг алддаг карт байгаа тийм. Тэгэхээр ямар ч байсан Four of Cups картнаас харахад бол энд бол яалтчгүй утга санаа нь бол маш гоё гарч ирсэн байна. Энэхүү картн дээр маань. За Animal карт түрүүн ер нь бол үтсэн. Тэгэхээр энэ бол яг Animal Spirit буюу тэ ийм бавгай, чон гих мэт туулай гих мэттэй энэ маш гоё бас өгдөлтөө карт гарч ирлээ. За ер нь бол одоо ингээ үзүүлчтөө. Миний бас жоохон залхуу хүрчлээ шүү. За Afterlight Tarot. За ийм гоё tarot карт ирсэн байна. Luna Lapin Тулааны карт. За энэ дээр Great Outdoors. За энэ бол бас л юмтэй нөгөө уул ус ургамал ногоо гэдэг шигтэй ийм карт маань ирсэн байна. Winter Magic. За энд ямар байна? Joyful Journey. За ийм маш олон гоё картууд маань ирсэн. 78 Tarot Stories гинэ. За Mystical Soul. За бүгдээ энийг задлаад. За тэгээд өнөөдрийнхээ unboxing дуусгая. Бүгдийг яг задлах гэсэн чинь та нарт бас дараа нь тий тэр карт ямар үс юм болоо гэж бас бодлыг үлдээе. За энэ карт маань за ийм тий вау High Priestess Strength card, Sun card маань Three of Wands. За Three of Wands карт маань та нарт хэлдэгтэй Three of Wands бол хүлээлгийн картаа гэхээр энэ хүн маань ингээд хаалгаа онгоолгоод тий за хизээ ирэх юм болоо тий хаанаас ирж байна гэд ингээд харж байгаа юм шиг юм зураг байгааз ер нь бол яг ийм зүйлээ тайлбарлагдана. Яа Five of Cups Mopsing зураглал үнэхээр тасархай. Queen of Cups. Wow. Three of Swords. За Three of Swords бол ер нь бол энэ шүү.
Тэ зүрх гэдэг чи өөрөө нөгөө яаж өгдөж байгаа нь мэдэгддэггүй гэдэг чигтэй нэг ийм байхгүй шүү дээ. Ер нь бол зүрх сэтгэл өвтгöd. За Four of Pentacles бол яг энэ ахгүй. Ер нь бол энэ маш гоё өгүүлэмжтэй карт шүү. За эднэрийг би бүгдийг тал тийш шаардлага гаргана. За эднэрээс хамгийн сонирхолтой карт нь энийг нэг үзье. Энэ карт 78 тарот картны түүх гэсэн ийм карт байх юм. Энэ яг зэрлэгдүүл задлж байна да. За энэ хүү карт маань за full карт маань сонирхолтой юм. Empress, Hanged Man, Three of Wands. Яа энэ минутаа те бүр ингэх байсан юм те. Project, process. Ер нь бол Three of Wands карт маань хамтын бүтээл хөдөлмөр гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бол яг collaboration буюу те бүгдээрээ нийлж ямар нэг юмыг цогтаа хийж гүйцэтгэх. Дээр нь цуг ажилтдаг ажилтнууд ч юм уу те нэг тийш тайлбарлагддаг шүү дээ. Тэгэхээр тэр яг утга нь бол маш гоё гарч ирсэн байна. За Five of Cups бол яг орчин үеийн бүр айгүй гоё те. Яг ингэ нэг хүмүүс ч гоо нэглэхаараа жоохон одоо нөгөө уух гад идэв шүү дээ. Тэрийг бол яг ингээд харуулж чадсан байна бас. За тэгэхээр ер нь бол энэ бүх картууд маань ингээд бүгд маш гоё сонирхолтой картууд ирсэн байна. За ингээд дараагийнхаа тарот уншлаган дээрээ бүгдээрээ уулзцгаая. Ямар ч гэсэн өнөөдөр картуудаа ирсэн дээр та бүхэндээ танилцууллаа. Ингээ барыг нийтдээ 15 6 картууд маань ирсэн байна. За ингээд та бүхэн маань Росли тароттой цуг байгаарэ. Баярлалаа. Баяртай.